Эрхэм улсын хурлын дэд дарга, улсын хурлын гишүүдээ, Алсын хороо 25 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын 1-2-т үндэсний оюун санаа, өв соёл, сэтгэлгээнд тулгуурсан бүтээлч үйлдвэрлэл бүтээлч Монгол хүн төвтэй улс болно. Монгол хүний оюуны бүтээлийг дэлхийн зах зээлд сурчлан төсөл хэрэгжүүлнэ гэж 4-2-т бүтээлч үйлдвэрлэлийн хөгжлийн бодлогыг суурийг 50-д бүтээлч үйлдвэрлэлийг эдийн засгийн бие даасан салбар болгон хөгжүүлнэ гэж 9-5-т соёлын аялал жуулчлал бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх эрх зүйн орчныг бүрдүүлж соёл урлагийн зах зээлийг өргөжүүлэхэд салбар хоорондын уялдаа холбоог сайжруулна гэж тус тус заасан. Түүнчлэн Монгол улсыг 2021-2025 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 4-2-4-т бүтээлч үйлдвэрлэлийн хөгжлийн бодлогын суурийг тавихаар заасан бол Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2-6-3-3-т үндэсний агуулгатай анивал чингэсэн соёлын бүтээлч үйлдвэрлэл инновацийн салбарыг хөгжүүлж Монголын брендийг бий болгож соёл урлагийн эдийн засгийн нүүгийн өргөжийг нэмэгдүүлнэ гэж зорьсон. Урлагийн үйлдвэрлэл болох соёлын бүтээлч үйлдвэрлэл нь доктортой хөгжлийн хангах үзэл баримтлалыг дэмжиж эдийн засгийн олон тулгуурт болох бүтээлч авяас бэлгийг нөхөн сэргээх нөөц байдлаар хамгаалж хөгжүүлж эдийн засгийн эргэлтэнд оруулахад чиглэгддэг. ЮНЕСКОгоос хийсэн судалгаагаар соёлын бүтээлч үйлдвэрлэлийн салбарын хувьд 2.2 их найд ам долларын орлоготой 30 гаруй сая ажлын байрыг бий болгодог экспортын нийт орлого нь 253 тэрбум ам доллар байна. Тэгвэл соёлын амнаас хийсэн Монгол улсын соёлын бүтээлч үйлдвэрлэлийн суур судалгаанаас үзэхэд соёлын бүтээлч үйлдвэрлэлийн дотоодын нийт бүтээгдэхүүнд оруулж буй хувь нэмэр нь 481.4 тэрбум төгрөг буюу улсын дунд 1.4% эзэлж байгааг тогтоосон. Энэ салбарт 11697 аж ахуй нэгж байгууллага бүртгэлтэй байгаас 5665 нэтгтэй үйл ажиллагаа эрхэлж байна. Түүнчлэн дэлхийн нийтээрээ соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих төрөл бүрийн бодлогыг санаачлан хэрэгжүүл цар тахлын дараах эдийн засгийг сэргээх цаашид улс орны доктортой хөгжлийг хангах бүтээлч авяас бэлгийг нөхөн сэргээх нөөц байдлаар хөгжүүлэх гол салбараар нэрлэж байна. Гэвч манай улсын хувьд дэлхийн эдийн засгийн өрсөлдөөнийг даван тулах мэдлэг цуурсан бүтээлч эдийн засгийг соёлын салбарт нэвтрүүлэх төрийн зохицуулт хангалтгүй байна. Иймд Монгол улсын өөрийн орны өрмөц онцлог нөөцт тулгуурсан олон улсын чиг хандлага технологитой хурдтай хөгжиж байгаа та уялдуулан соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөл боловсруулах шаардлагатай гэж үзсэн. Хуулийн төсөл нь соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих хэлбэр, удирдлага зохион байгуулалтын эрх зүйн үндсийг тодорхой холбогдлуудыг бий болгоно. Уг хуулийн төсөл батлагдсанаар соёлын бүтээлч үйлдвэрлэлийн экосистемтэй уялдсан төрийн бодлогыг тогтворжуулж соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх орчин бүрдэн импортыг орлох экспорт чиглэсэн нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлчилгээ нэмэгдүүлэн эдийн засгийн эргэлтэнд оруулах үйл явц эрчимжүүлнэ. Мөн төрөөс үзүүлэх дэмжлэгийн хэлбэр тодорхой болж соёлын бүтээгдэхүүн үйлчилгээ бүтээх туурвахтай холбогдлолтой үе шат бүрт бүртгэл мэдээллийн тогтолцоо нэвтэрч соёлын нийгэм эдийн засгийн ач холбогдол хэмжих боломж бүрдэнэ гэж үзэж байна. Үүний үр дүнд дотоодын нийт бүтээгдэхүүн соёлын бүтээлч үйлдвэрлэлийн эзлэх хувь 2027 он гэхэд 4% хүрэх боломжтой гэж дүгнэж байна. Мөн төрмөл авяас бэлгийг эрх зүй санхүү дэд бүтэц техник технологитой хослуулан хөгжүүлэх гадаад зах зээлд өрсөлдөх нөхцөл бий болгож ажлын байр нэмэгдэнэ. Улмаар үндэсний агуулгатай соёлын бүтээгдэхүүн үйлчилгээний өсөлт хүртээмж нэмэгдснээр аялал жуулчлалын үйл ажиллагааг дэмжих доктортой нөхцөл бий болохын зэрэгцээ үндэсний соёлын дарахлаа бэхжих ач холбогдолтой соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хуулийн төсөлтэй холбогдуулан соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих дагаж мөрдөх журмын тухай хөрөнгө оруулалтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай аж ахуйн орлогын албан татварт энэ тухай хуульд нэмэлт оруулах тухай засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай галийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай зэрэг татварын бусад хөнгөлөлт чөлөөлөлтөй холбогдох болон бусад хуулийн төслүүдийг боловсруулаа хуулийн төслийг хилцэн шийдвэрлэж өгнө.